Бүгд найрамдах хятад ард улсын засгийн газрын экспортын хөнгөлөлттэй зээлийн хүүсвэрээр санхүүжүүлэх тосон зэнгэл үлээстэй чиглэлийн 114 км автозам, Баян Онгор Байдрийн гүүр чиглэлийн 129.4 км автозамын барилга ажлыг хятадын талын санал болгосон компаниудаа сонгон хуваарлагдсан зээлийн хөнгөд багтаан гэрээ байгуулан хэрэгжүүлэхийг зам тээврийн сайд зөрөгдөж зөвшөөрлөө. За дээрх хоёр автозамын төсөл болон Улаанбаатар хот хөшгийн хөндийн олон улсын нис буудал чиглэлийн хурдны автозамын ажилд зөвлөх үйлчилгээ үзүүлэх компанитай гэрээ байгуулахыг хариуцсан сайд нарт үүрэг болгожээ. Энэ одоо дээрх ялангуяа Баруун аймгийн Говьлтай юу Байдрын голын чиглэлийн болон Улиастай чиглэлийн автосумыг одоо зээлийн батлагдсан төсвөд багтааж гэрээ байгуулж ажиллахыг зам тээврийн сайд үүрэг болгосон. За энэ зээлийн тухай хоёр хэлхэл бол нэгдүгээр энэ зээл бол 20 жил явагцтай зээл байгаа. Жилийн 2% хувьтай. За эхний 7 жил үндсэн төлбөрөөр чөлөөлөгдөхийн нэлээд хөнгөлөлттэй эмитэнсийн одоо энэ томоохон ач холбогдлын зээл байгаа юм. Тэгэхээр бүгд найрамд хятад ард улсын талаас санал болгосноор энэ зээлийн хөрөнгөөр одоо хийгдэх ажлыг бол хятадын компаниуд дээр хийлгэе гэсэн ийм санал тавьсан. Ингээд энэ саналын дагуу одоо зам тээврийн ам бол хятадын талаас санал болгосон компаниудаа сонгон шалгаруулалт хийж гэрээ байгуулах ийм өргөтэй болж байгаа. Засгийн газрын зээлийн хөрөнгөөр хэрэгжүүлэх төслүүдийн тухай 2015 оны 309-р тогтоолын хавсралтаар 500 сая ам долларын экспортын хөнгөлөлттэй зээлийн хөрөнгөөр хэрэгжүүлэх төслийн жагсаалтыг баталсан. За тус жагсаалтад зам тээврийн салбараас дээрх төслүүд багтсан бөгөөд бүгд найрамдах хятад ард улсын засгийн газрын санал болсноор эдгээр төслүүдийг хятадын компаниудаар гүйцэтгүүлэхээр тохирч тэдний санал болгосон компаниудаас сонгон гэрээг шууд байгуулан хэрэгжүүлэх юм а. За худалдаа эдийн засаг шинжилгээ ухаан техникийн хамтын ажиллагааны Монгол Оросын засгийн газрын хоорондын комиссийн 19-р хуралдаан энэ сарын 23-24-нд Оросын холбооны улсын Чит хотод болно. За тус уралдаанд оролцох Монголын талын төлөөлөгчдийн баримтлах үдирдэмжийг зөвшөөрлөө. За хуралдаанаар тус комиссийн 18-р хуралдааны шийдвэрийг хэрэгжилт болон Монгол Оросын худалдаа эдийн засаг дэд бүтц тээвэр уулуурхаа эрчим хүч хүмүүнлэгийн салбарын хамтын ажиллагааны талаар хэлэлцэхээр төлөвлөж байна. Тухайлбал Оросын холбооны улсын засгийн газраас 50-100 тэрбум рублийн хөнгөлөлттэй зээл авах тухай яриаг хэлэлцээг энэ онд багтаан ивлүүлэх Улаанбаатар төмөр замын шинэчлэл хөгжлийн стратегийн түншлэлийн тухай хэлэлцээрийн хүрээнд ажлын хэсгийн уулзалтыг ойрын хугацаанд зохион байгуулж хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөө батлах ажлыг эрчимжүүлэх Оросын холбооны улсын хил залгаа бүс нутгуудаас 2016 оны эхний хагас жил багтаан 3-р ангиллын 106.6 мянган тонн хүнсний улаан буудай 20 мянган тонн элит болон сортын үрийн буудай нийлүүлэх ажлыг зохион байгуулах за ерх хонд Монгол Оросын хооронд дипломат харилцаа тогтоосны 95 жилийн ой тохиожуудаа холбогдуулан урлагийн хамтарсан гала концерт урлагийн тоглоал зохион байгуулах зэрэг асуудлыг хэлэлцэхэр болжээ.